Амьдрал үргэлж янз жаргалаар хүрэн Амьдрал үргэлж сайхныг авчирдаад Амьдрал үргэлж духураар баян Тийм болохоор амьдрал үргэлж сайхнараа Амьдралыг хайрлаж аль сайхныг олж харж явцгаая Яг одоо инээмсгэл баярлал Амьдрал үргэлж сайхнараа Эрхэм сонсогчдоо та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Манай амьдрал үргэлж сайхнараа уран бүтээлчийн цаг нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн боллоо. За миний өмнө өнөөдөр Аядан студийн хөгжмийн найруулагч, хөгжмийн зохиолч Мөнх Жаргал Бүсгүй маань сууж байна. За ингээд энэ сайхан өдрийн мэндийг дүүдээ хүргэе. Тэгээд сая бит хоёр уран бүтээлийнхэн тоо баримтаар аялж яхад бодож суулаа. Үгүй энэ одоо энэ бага наснд яасан ч олон юм хийдэг юм дээ. Жох өөрөө ичлээ. Ингээд намайг юм хэлгүүл юм олдох нүгүй юу гэж бодож суулаа. Тэгэхээр яг энэ урлагийн уран бүтээлч хүний удам залгах урлагийн гэр бүлд байх нь өөрөө жишээлбэл Мөнх Жаргалд яг энэ замаар явхад нөлөөсөн үү? Эсвэл энэ цаанаасаа өөр учир шалтгаантай байсан гэж боддгоо мэдээ гэж боддгоо. За та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг төвшүүлье. За одоо манай сонсогч хүмүүс ер нь хүмүүс намайг чулуугийн Мөнх Жаргал гэж бодоод байдаг. Би чинь ер нь Баянбатын Мөнх Жаргал. Тэгээд Эстон нэг зохиол байдаг штэ. Хоёулаа миний хүү гэдэг шиг одоо хоёулаа миний аав гэж бодож байгаа. Одоо миний яг төрсөн аав бол одоо байхгүй л дээ. Тэгээд одоо яахын аргагүй хоёулаа миний аав гэж одоо би одоо ингэж ярихт нь бас их баярлалтай. Одоо яахын аргагүй 19 наснаас минь хойш одоо яг намайг жинхэнэ одоо хүн болох урлагийн замд орох тийм ээ тэр бүх юмд бол яхаа аргагүй гараас мөтөлж хөдөө зэрэгтэй авч явж байгаа юм бол яхаа аргагүй одоо чулуу хөө миний аав тий за манай одоо аав минь намайг бол 19 наснаас хүрхсэ тий ийм би хоёр аавтай тий миний аав яг өөрөө минь аав бас цэргийн хүн мөртлөө дуулдаг хөгжимддөг их хөвсөлтэй маш тийм авиастай хүн л дээ тий одоо хоёр авиастай үнэ манай ээж ус дуулна ээж эмээмээ нэг сайхан уртын дуудуулна Сүхбаатар анги. Тэгвэл ер нь бол өөрөө байна. Уран сайхан чүний гэдэг юм уу тийм ээ? Тийм одоо ардын авиасны тийм юутай удамтай хүү юм. Байлгүй яхаа. Манай ээж 10 дугаар ангид байхдаа Монголын хүүхдийн ордны оркестртаа дуулдаг гэсэн. Тэгээ яг дуучин болох мэрэгжил хуваар ирсэн чинь яг өөр орслны багш мэрэгжил сонгоод Ломнос их сургуульд явсан. Тэрнээс бол сайхан дуулдаг ээж минь. Тэгэхээр ямарс нэг тийм дуурал юм бол байна. Байдаг тий. Гөвөр ингэж томор андууртал тийм холбоо үүснэ гэдэг бол хэрэн тий. Яахын аргагүй одоо нэг одоо бүхэн болгон л одоо заримдаа бэл гэдэг заримдаа чээл явж одоо аль нь хамаагүй болсон. Хоёулаа миний аав тий. Одоо бол хамаагүй тий. Астай юм аа. Тийм шүү. Энэ бол бас л өөрийнхөө хувьд бас нэг хувь заяа хоол тийм ээ цаанаас ирсэн одоо бэлэг гэж хэлж болох юм да. Тэглэг яах вэ? Ховорхон бэлэг. Магадгүй энэ бэлгийн ачаар юм уу? Ер нь ямар учир холбогдлоор өөрөө ингэж урлагтай тэгвэл холбогдчихвоо. Одоо ээж аав маань тийм болоод тэр би бүр сургуульд орохоос өмнө 6-7 настай байхдаа дүүтэйгээ нийлээд гэртээ ирсэн зочдод бүтэн нэг цагийн тоглолт хийдэг байсан. Одоо нэг цаг ямарсан тэгээд ээж аавынхаа найзууд ирэхээр бушуухан хоол нэдэл хоол идэж дуусна гэж ачаал асуугаал тэг яасаж тоглолтоо хийх гээд байна. Тэгээ манайхын жижиг арктэй манай нэг томроо минь нэг жижиг арк тэгээд хөшиг татчихсан. Хөшгөө нээж байгаа л үд тарандаа дүүтэйгээ ойлоо бүтэн нэг цагийн тоглолт хийдэг гэсэн шүү. Дүүн тэгээд одоо тэр урлагийн замаар явсан уу? Одоо яг манайд биологч болсон. Бүр биогенетикч болсон. Бас л одоо тэгтээ бол сэтгэл дотроо тийм ээ. Сайхан дуулна тий. Яг урлагийн мэргэжлээрээс бол бид гуруулаа идэв. Манай ахмын цэргийн би яг энэ урлагаараа явж байгаа. Би анх одоо эзэмссэн мэргэжлийн бас сонсоод их гоё сайхан сэтгэл төрлөөл дөө. Энэ цэцэрлэгийн дуу хөгжмийн багш гэдэг. Энэ мэргэжил зүгээр одоо бол ингээд сонсоход маш их хэрэгтэй. Тийм. Харамсалтай нь бас жоохон одоо хаягдцсан гэдэг юм уу? Миний бодлоор бол мартагдцсан ийм мэргэжил энэ хүүхдийг багаас нь урлагтай ингэж сэтгэл зүрхээр нь холбож өгдөг энэ холбоосыг хийдэг хүмүүс гэдэг бол үнэхээр чухал. Ямар гоё мэргэжил эзэмшсэн юм бэ? Тийм.
яста дуу хөгжим багш болно гэж би 10 дугаар ингээд төгсөөд яста харин зүтгэж байгаад өөрөө сургуульд орж исэн. Өөрөө хайж болоод бүр. Тэгэхээр би чинь кино найруулагч болно гэж андуураад суусан. Найруулагч одоо лазер мөгшөө ингээд нэг 14 хоног бэлтгэл гэж явдаг штэ. Эсвэл тэ шалгалтын юм. Тэгээд нэг 10 хоног яваад би биш юм байна. Тэгээд эндээсээ гараад тэгээ өөрөө яста хайж агаад дуу хөгжим багшийн коллеж гэж байсан. Тэр сургуулийг яста харин хайж гүйж агаад өөрөө олоод тэнд орсон нь маш баярлалт юм аа. Одоо би өөр цаг явах хүмүүч хорог өнгөрөх тусам яста ямар чухал мэрэгжлийг нас яг мэдэрч ин л да. Одоо ерөөсөө хүн болох багаас нэгдэг шүү дээ. Тэрэн шиг одоо яг урлагийн хүн болох багаас нэг гардж ажилт хүмүүс бол яг цэцэрлэгийн багангийн дуу хөгжим багш нар байдаг. Тэгээ одоо ямар багштай таарснаас хүүхдийн одоо хувь заяа ер нь тодорхойлогдсон шүү. Тэгээд ч би одоо л ингээ анзаараад байхад одоо энэ сургалтуудыг хараад байх жишээлбэл балетийнх юм уу хөгжмийн төгөлдөр уурай. Багш нар нэг юмыг ойлгохгүй юм санагдаад байгаа. Бүгдээрээ биш л дээ. Нийтлэгээр энэ хүүхдэд яг одоо цаашаа мэрэгчлэр нь ингээд л одоо төгөлдөр уурж болох гэж байгаа юм шиг юм уу? Эсвэл балетчин болох гэж байгаа юм шиг л ингээл анханаас нь нэг тиймэрхүү маягаар тэр хүүхдэд юм заах гээд оролдоод байдаг. Миний бодлоор бол тэр хүүхдэд ерөөсөл урлагт хайртай болох. Энэ мэдрэмж гэдэг юмыг тийм ээ бий болгох хөдөлгөөний бөгөөд одоо энэ чих сонор дуу хоолойны энэ агуу энэ имийг л өөрт нь сэрэх ийм имийг л өгч чадвал хүүхдэд та хамгийн чухал юм шиг. Дараа нь өөрөө шийдэг тийм ээ тэр мэрэгчлэр явна уу зүгээр одоо хайртай хэвээрээ байна уу гэдэг эн чинь өөр штэ тийм ээ. Тий хүн өөрөө төрдөг л дөө. Яг төрдөг. Тэгээд яг ерөнхий сайхан ойлголттой зөв өөрийнх нь хүмүүжил зан суртахуун маш хэрэгтэй гэдэг утгаас нь хоёлаа санаа нийлж ин л да. Тэрнээс авьяас бол төрдөг. Цаашаа бол яаж явах нь өөрийнх нь яста нөгөө хичнээн хөдөлмөрлөөд нэмэргүй өдөр шөнөгөө гэдэг шиг хичээгээд ч нэмэргүй байт юм лээ. Энийг хизээ ойлгосон бэ? Одоо жишээлбэл 96-аас 2000 онд дараа нь 2000-аас 2006 7 онд Суизда сурж явах та тийм үү? Энэ найрал дууны анги дараа нь хөгжмийн зохиолчийн ангид ингээд ороод суралцж явах үедээ ойлгоцсон байсан уу? Мэдгүй. Тэрийг бол би явцын дунд л ойлгосон баг. Зарим багш нар би ч гэсэн хүүхдийг сайн хичээллүүлээд байвал бас авьяас нь сайжирч болоо, мундаг болчих болоо гэж бас гордно. Бас хүүхдээ альчлан тулна. Тэгтэл нэг цаанаасаа нэг өгдөл гэж нэг юм байт юм байдаг. Тэрийг тэгээ нэг явцын дунд л ойлгосон баха. Тэрнээс тийм сүрхий эрт ойлгоогүй хөө. Бас ичээгээ зүтгээд ивэл юм төрчих юм болов яа гэм бол. Одоо тоход энэ жоохон хүүхдүүд юу ч цагааг хорны цаанаас дуулдаг шүү дээ. Зүгээр нэг сайн одоо бат энэрл байна. Яг бүрнэстэн энэ л дээ ер нь бол юм аа. Бус нь бол тэгээ нэг өөрийнхөө хэмжээнд боломжийн хэмжээнд сурна. Тий. Ерөөсөө тийм. Гэтэл яг миний бодлоор тэгээ сурцсан хүн бол арай л хорвоог амьдралыг арай өөрөөр хүлээж авах. Ядаж өөрөө хийх юмтай шүү. Тий. Ийм юмтай байх бах тийм ээ. Би зөв боддгийн зүр хүн бол жинхэнэ сайн хүн болоход бол агуу том мэрэгжил эзэмшээд гэхдээ биш. Зүгээр юмыг ойлгож мэдэрдэг. Ингээд л энэ хөгжмийн одоо зүгээр суур боловсрал гэдэг юм аягүй чухал байдаг байх гэж бод. Тийм. Гоё нэг зөөлөс сэтгэлтэй нэг жоохон хүнийг хайрладаг болчтой шүү. Зүйтэй. Юм шиг байгаа. За одоо энийг дараа нь бас сайхан ярина. Би ингээл өөрийнхөө одоо алхамаар өнөөдрийнхөө энэ хийж байгаа ажил энэ одоо мэрэгжилдээ ингээд явж исэн энэ замыг ингээ харж байхад ер нь бол бас өөрийнхөө салбар дотроо бол ингээд ирээл хайгаал ингээд явсан мөртлөө энэ хөгжмийн зохиолч гэдэг энэ мэрэгжлийг яг минийх юм байна гэж ойлгоод энэ дээр одоо нэлээд анхаарал хандуулж. Тэгэхэд би бодохгүй юу энэ адилхан л одоо би сэтгүүлчийн мэрэгжил эзэмшсэн. Гэхдээ энэ дээр олон маргаан байдаг. Одоо сэтгүүлчийн мэрэгжил эзэмшээгүй мөртлөөсөө мундаг сайхан нөгөө л төрөмлөө аяасаараа гой сайхан сэтгүүлчийн ажлыг хийгээ явж байгаа хүн байх юм. Энтэй адилхан хөгжмийн зохиолч, ая зохиолч энэ төргээл нэлээ маргаан болдог штэ. Тэгээ бодлоо энэ хөгжмийг зохиолж болоход бас нэрээ энэ мэрэгжил авах энэ номын дууг сонсох нь үнэхээр тийм чухал байна уу? Үнэхээр чухал. Юундаа байна? Яагаад гэвэл өөрт нь хийж өгөхтэйгт намар байдаг байхгүй. Аха. Одоо янз янзын арга сурдаг байхгүй. Аха. Ерөөсөө тэрнээс авьяас сурахгүй. Зөв. Арга. Аха. Жишээ нь энэ нэг аяыг ингээд хөгжүүлчихээр болчихно. Яг нөгөө нэг сураагүй хүн чинь махчлаад одоо махраад хэтэрхий их өөрөөсөө авьяастай мөртлөө маш их нэр хүч бардаг байхгүй юу? Зүгээр л ажиллах арга техник сурсан. Тэгэхээр сурах хэрэгтэй. Заавал сурах хэрэгтэй.
ядаж нэг ийм хэлбэрүүд байдаг. А энийг ийм аргаар зохиодог. Энийг гэдэг эн чинь заавал номын дуу сонсох хэрэгтэй. Тэгжээж энэ композитор гэдэг чинь ялгагддаг. Тэрнээс хинч дуу зохиоч нь хинч ая зохиоч нь тэрийг яаж яг хөгжмийн бүтээл болох вэ гэдэг нь л ялгаа. Тэгээ хөгжмийн зохиолч болчлоо гэхэд бас одоо энэ хөгжмийн зохиолчийн чи өөрөө бас ингээ айгуул олон салаа замтаа штэ тийм үү. Тэгэхээр энэ дундаас бас алийг сонгох уу гэдэг бас өөрийн хобби буюу сонирхлын нэг юм байна уу? Бас төлөвлөгөө яг одоо дуурийн зохиолч гэж байна. Дотроо ингээ мэрэгшээд явчихсан шээ. Тий. Бэлгүй яг одоо балетаар дагнсан хүмүүс байна тий. А яг жүжигний хөгжим байна, киноны хөгжим байна. Хүн болгон бүгдийг яг 100% окей бас хийхэд хэцүү. Тэгээ өөрийгөө одоо жишээл мөнх жаргал жишээлбэл яг аль замаар нь явцсан байна. Яг аль нь өөрийг чинь гэж бодоод байна. Явж явж. Миний хувьд бол мюзикл би их дуртай юм лээ. Яг ингээд нэг бүтэн ингээд дуулаад явдаг жүжигтэй. Одоо 100 хөгжимтэй. Хоёрыг хийцэн байгаа. Ер нь тэр надад маш их амархан гоё өөрт хийхэд маш тийм кайфтай санагдаад байна. Тэгэхээр би бас тэр чиглэл рүү бас илүү их анхаарай гэж бас бодоод лээ. Хажуугаар нь бас жүжиг хөгжим, киноны хөгжим янз янз хийн л дээ. Гэхдээ бүр миний сонирхлыг татчих нь бол яг мюзиклийн төрөл. Тэр хамгийн анх 2007 онд, дараа нь 2009 онд тэр 1-2 дугаар симфони зохиож явахдаа юу бодож яв? Энэ миний хэм болов үзээд хийгээд үзэх ёстой гэж бодсон уу? Зүгээр хийх ёстой. Ёстой гэж бодсон. Зүгээр чадсан уу? Том хэлбэрийн юм хийх ёстой. Одоогор би бол яг 100% гэж хэлдэг юм аа. 1-р симфони бол ерөнхийдөө жоохон оролдлого маягтай байдаг шүү дээ. Тэгвэл бүр яг тултлан хийцэн бар агуу зохиолч байхал. Миний хувьд бол жоохон оролдлого байсан. Тэгвэл ямар ч сан тэрийг хийхийг зүрхшээд одоо зүрхлэн гэдэг бол зүгээр миний хувьд бол хийцэнтэй ерөөсөө их айжсэн байхгүй. За би яаж юуж би симфонич шүү дээ одоо тэгээд чин тэр амар том хүмүүсээ хийдгээд л надаас бол холоор гэж бодож байсан. Ямар ч зүгээр тэр нь л ингээд ороод ингээд гар дүрч чадсан даа ч юм уу тэр л миний хувьд ста гайхамшигтай ололт байсан л да. Тэрнээс бол би тэр 100% болцсон юм тэрж ярихгүй. Лодод амгаа шаргацсан өгөл хэрэгжижсэн. Энэ өөрийнх нь одоо энэ симфонич өөрөө бол гэхдээ дэлхийн юм шүү дээ, сонгодог юм тийм үү? А гэтэл өөрөө энэ симфони хийхдээ Монгол сэтгхүүгээр Монгол хүний одоо зохиолоор хийж байна. Энэ хооронд зөрчилдөг юм байна уу? Байхгүй. Ягаад? Одоо яаж өчтдөг, ямар тэр арга техникийг мэднэ. А тэгээд тэрийг өөрийнхөө хөрсөнд өөрийнхөө сэтгэл буулгах л байдаг. Энэ бүр илүү жишээлбэл дэлхийд сонирхолтой тийштэй байх ёстой гэж би ойлгоод байна тий. Одоо би бусдын арга барилыг доороо үйлэрч зохиогоод хэрэггүй л дээ. Ягын зөндөө зохиол байгаа юм. Яг би Монгол дотор би бас өөрөө ялгагдах хэвээр. Тэгэхээр яг онлон байна, арга техник нь байна. Одоо миний аялгаа. Би өөрөө л гарах хэрэгтэй, урах хэрэгтэй. Тийм байдаг. Энэ түрүү хэллээ мюзикл дэх миний юм байна гэж ингэж ойлгоод байгаа гэж. Тэгээ мюзикл нь гэхдээ хоёулаа бас миний ойлгосноор лавл муурын байшин бол хүүхдээ мюзикл юм байна. А сэтгэлийн домог бол бас хүүхдээ. Хүүхдийг. Энэ тэгээ бас тохиолдлоо нөгөө л анхны цэцэрлэгийн одоо дуу хөгжмийн юу байна уу? Наадах чинь нөлөөлөд. Тийм үү? Үнэхээр нөлөөлөд хүүхдтэй ажиллах ямар гоё гэж цул витамин гэдэг шиг байдаг шүү дээ. Ерөөсөө тэр хүүхдийн тэр инээд тэр зүггүйдж байгаа тэр нүдний тэр гэрэл гайхамшигтай. Одоо ёстой том хүмүүстэй ажиллах нэг өөр хүүхдтэй ажиллах шал өөр. Бүр ёстой цаанаасаа их өөр байдаг шүү дээ. Тэгээд манай муурын машин маань юу яасан? 3-4 жилийн гэгэм усаад авч ирсэн. Тийм том амжилтанд хүрсэн. Би Сүхбаатар аймгийнхаа би өөрөө Сүхбаатар аймгийнхаа хөгжимтөр хамжиж театрын хамт олонтой авт хийгээд манай музикад чинь тэгэхэд 4 мууз авсан шүү бурхан. Тэгээд тухайн онд олжтой шоугоос нь тийм гоё бүтээл болж чадсан. Ер нь мюзикл өөрөө бас нэг тийм ичээдийн ертөнц юм шиг байгаа юм. Мэргэжлийн бөгөөд мэргэжлийн бос ерөөсөн дуугар хөгжмийн ертөнцид дуртай хүмүүс өөрийнхөө тийм татагдаад идэг. Тэгээд зүгээр би олон энэ дуу хөгжимтэй холбоотой хүн мюзикл хийх гэж оролддгийг юм уу? Мюзиклийг нэлээд одоо барьж авахыг хүсдгийг бол би мэдээд байгаа. Тэгсэн хэрнээ энийг Монголын өрсөн дээр өстөж игнээсээ нэг бууж өгөхгүй байгаа юм шиг. Жинхэнэ утгаар нь ингээд хийхэд их тийм нэг л юм саад болоод идэв юм шиг байгаа. Юу юм бэ? Яг гоо шин дотом л да. Манад тийм үү? Шин аахгүй юу? Яг нэг бүр олон зуун жилийн туршлага алга байна. Одоо олон жилийн тий. Шинэлдээ
мюзиклээ цөөхөн шүү дээ. Тэгэл болохгүй нөө. Тэгснээс явандаа бол Явандаа ингээд ойлгоод эхэлж ойлгоод шинэ урлагч нь анхандаа мөн ч юм шиг, биш ч юм шиг, гоё ч юм шиг, сонин ч юм шиг ингээд л байдаг шүү дээ. Явандаа ингээд одоо он цаг явах тусам бол хүмүүс дуртай болно, ойлгох ч болно тий. Хүүхэд бол тэр хүүхдүүд бол шууд ойлгож Шууд аваад шууд тоглоо явчихна. Ямар тийм жүжигчний юуд сураагүй хүүхдүүд шүү дээ тий. Тэгээд дуулаад жүжиглээл хүүхдүүд аяас бол өстой гайхамшиг. Яг сайхан чиглүүлээл, сайхан найруулаад чиглүүлээл өгөхөд бол хүүхдүүд өстой амар тоглолт шүү дээ. Янзын бол. Бүх юм нь үннээсээ гоё явдаг хүүхдүүд. Харин тэрэгч би бас сайн боддог. Харин тий та мэдгэл. За яг ингээд одоо хөгжмийн зохиолч хүний хувьд өөрөө яг Монголын ардын дуу хөгжмийн урлагийн түүхэн хөгжилд өөрийн гэсэн бас юм хувь нэмрээ бүтээлээ ингээд үлдээгээд бас тамгалаад ингээд явж байгаа хүний хувьд өнөөдрийн одоо хийсэн зүйл тийм үү, жишээлбэл одоо энэ морин хуурын дөрвөл зориулсан, за хуучрын дөрвөл зориулсан, хөгжмийн цөөхөл зориулсан тийм ээ, дайл хуучрын гоцлол гих мэтлэн энэ бүтээлүүд нь бодвол нэг цомрлог гэдэг юм уу, нэг үеийн дүр зураг. Дараачийн үеийн дүр зураг юм уу, хэрвээ энэ бүтээлээ хийж байгаа бол юм уу, ирээдүйд хийх гэж байгаа бол юун дээр анхаарнаа, одоо юу хийнэ гэж ботцсон төлөвлөсөн байгаа вэ? Өөрийгөө буюу одоо үндэсний хөгжмөдөө би их төлөвлөгөө анхаарэж бодож байгаа юм. Монгол үндэсний хөгжмөл өрөхгүй бол өөр хүн өрөхгүй л дээ. Яг мэдгчгүй, мэдрэгчгүй. Тэгэхээр одоо жишээ нь би одоо нэг шанзны юм хийх гээд бодоо төлөвлөөл явж байгаа. Яахгүй л дээ. Яахгүй. Гэхдээ час хийсэн гэдэг нь гой юм хий гэсэн. Үндэсний хөгжим дээр их гоё юм хий гэсэн бодол байгаа. Мэдээж одоо сонгодог найрал хөгжмөд бол өшөөж том хэлбэрийн бүтээл хийнэ гэд маш их юм байна. Бодсон байна. Ер нь нэг сайхан том хэмжээний дан хөгжмийн тоглолтоо хийнэ гэж төлөвлөсөн. Бэлдээл бодоол явж лээ. Урлагийн хүн даа ялангуяа өөрөө бол миний бодлоор зөвхөн одоо Монголд ингээд хамаарагдана гэдэг бол надаа дэндүү одоо юу гэдгийг дутууд улмаг юм шиг миний бодлоор өөрт чинь арай илүү амбиц байгаах гэж бодож байна. За ямар ч байсан хэллийн дээс алхаад одоо өвөр Монголын ах дүү нартай бол ингээд одоо хамтарч жил хийж байгаа хүний хувьд бол тарих толгойн сэтгэл зүрхэн энэ нөгөө ажил төрөл нь улам л ингээд задраал байгаа байж таараа гэж би ойлгож байгаа. Яг энэ утгаараа өөрөө ийм юм боддгоо одоо нэгэнт ийм олон юм хийж байгаа, ийм олон мэдлэг толгойн дотор байгаа авьяас сэтгэл зүрхэнд өөрт ингээд байж хахад дэлхийд гайхагдсан юм уу? Одоо дэлхийд одоо Монгол хүн шүү, энэ Монгол хүний толгойноос сэтгэл зүрхнээс гарсан юм а гэдэг ийм хийт юм уу, одоо шуугуулсан юм нэг юм санаанд байдгүй амбиц байна уу? Энэ бол одоо уран бүтээлч хүн болгонд ил талд гаргадгүй болохоос байдаг юм баг ч бодтой. Одоо би тэгнэ гэд яриад явах. Эсвэл миний доо ингээд одоо төсөөлөхөөр дэлхийд гарлаа гэд яагаад би баярлахгүй гэж тий? Заавал баярлаа шүү дээ. Мэдээж ер нь тэрний төлөө л хүн болгон хийдэг баг. Дээр нэг жанзан наргаа хэлжсэн юм аа. Та нар одоо битээ Монгол гэж хийгээд та нар дэлхийд зориулж бүх юм хий. Гэдгийг хэлжсэн. Тэр одоо залуу хүмүүст ч юм уу нөө бид нар чинь нөө өөртөө жага итгэл муу байдаг юм уу заримдаа. Тэгээд тийм том юм сонсоод эхлэхээс чинь нэрээ адилхан л зохиож, адилхан л дуу хийж яагаад болдгоо гэсэн бас бодол төрсөн. Тэгээд ямар жилдээ юм өгч хаглаа? Бар жилдээ. Одоо бар жилдээ хүн чинь уг нь бол өөртөө амар итгэлтэй яа над чиг могоо биш. Би чаар бүр нэг 30 хэд хүртлээ өөртөө нэг сонь итгэлгүй байж байгаа. Хүн болгол над чиг дуу зохиоч нь дуулчих гээл нэг тэгж боддог гэсэн. Байдаг юм шүү дээ. Одоо тэгээд нэг сонь өөртөө өстө нэг сонь итгэлгүй байсан юм байна. Тэр мэдэхгүй юуны учрыг. Одоо бол нэг жоох юм бас итгэж эхэлж байна. Өөр Монголд 14 оноос хойш одоо энэ 5 дахь жилдээ 13 оноос ажиллаж байна. Ирж очино л доо. Одоо эндээ нэг сарын тал нь ч юм уу тийш нэг тал нь яг студийн жумаар л явсан л да би. Одоо дуучтай, уран бүтээлчтэй ажиллаж байна. Сайн нодлон нэг гоё юм болсон. Одоо хятадын дундад болсон юм бол Оскар гэсэн үг л дээ. Тэнд миний нэг дуу яг шилдэг дуугаар шалгарсан л да. Одоо маа дуусна. Тэгээд одоо бид нар мдэггүй л байж тэр. Яг гоо би нэг ганц зөвхөн хэлэх хэлсэн. Тэгтээ нэг ихтэй цацж матч явсангүй. Алтан дахиа гэдэг өнөр цэцэг алтан дахиа наад гэдэг. Тэрний шилдэг 10 хөгжмөн зохиолч нэг нь болсон би. Баяр дундад болсон тийм. Тэгээд одоо тань ч одоо ингээд түрүүний яриад байгаа юм чинь тий. Тэгээд бас жоохноор ингээд хятадчин бас тийм жоохон юм биш юм аа. Оо бурхан минь. Өвөр Монголын 70 жилийн зориулаад яг тэр шалгаруулт нь хотод явж таарад.
Аха. Тэгээд тэр яста манай дуучин маань өөрөө дууга барайл гүйцсэн байлээ л дээ. Би өөрөө сайн мэдээгүй харин гинт ирж шангилаа угаа тийм л юм болсон. Хөхөд. Би ингэж одоо тэртетэргүй ойлгомжтой болчлоо шүү дээ. Дэлхий дахин бол хятад Орос хоёрыг одоо хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй ийм байдалтай болчлоо. Тэгэхээр энэ хятад чинь тэр хар мянган хүмүүс тийм ээ. Би өөрөө гайхсан хятад хүн гэж байгаа юм. Тэгээд тэр Монголын тэр нэг гоё одоо шуранхай арга тэр Монгол дууны техник одоо тэр нэг тийм бидний нэг зөвхөн бидний гэж бодоод идэг имийг аюу гоё барьж авчаад тэгээд одоо ингээ хятад шоглоод тах юм мундаг дуучин юм битээ ах юм. Би энэ ч одоо өөр Монгол бүсгүй юм уу үгүй гэн. Тэгсэрнэ Монгол уран бүтээлчтэй нийлээл ингээл өөрөө тэгтээ алдаршаад байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо энэ хизээ нэг манай Монгол хүний одоо ингээл явж байгаа юм байна л да. Та бүхэн маань тухгүй одоо шуугуулах байх гэж би бодоол байна. Тийм ард нь том компанид ажиллаа өгчдөг л да. Бидний жоохон тэр талыг л хүчиж байгаа юм дутж байгаа. Энэс адилхан зохиож илүү дуулж шít. Уг нь. Тий. Манай монголчууд цөөхөн мөртлөө ирнэ авээс те. Илүү дуулна гэснээс дуулж гин үү? Ганц хоёр дуулж байна. Хэвээ дурандаа би ч одоо яг мэрэгжлийн дуучин биш ш. Зүгээр дурандаа дуулж байна. 3 4 ер нь их олон дуу байхгүй. Гэхдээ дуулж шүү. Энэ 100 гаруй хийсэн одоо дууны уран бүтээлээс чинь нэгдэн л би үгийг хийж чадсан гэж хэллээ шүү дээ. Үгүй энэ ч одоо мэдхгүй тэр ямар үг юм болоо. Яагаад дахиад авдаг тэр дууны үг. Тийм үү? Хөх хотын намар гэдэг. Үтгэр чи болдгол юм биш үү? Өстө сони юм басаа зүгээр нэг өстө сони. Хүн олдог юм уу? Зүгээр л аянда өглөө босон чинь үг нь ингээд тархинд яваад байсан. Тэгээ амар бороотой тэр жоохон тийм нэг гонигтайхан шиг нэг өдрөөсөн. Яг хөхөтд байсан. Тэгэл үг нь өөрөө ороод ирсэн. Тэгээд бичээл шууд аяа гээд. Тэгээд тэр дуу маань явсаар аваад хөхөтд надад жоохон бас нэг ивэлээ өгсөн болов уу гэж боддتي одоо. Тэр газрын бас нэг ивэл юм болоо. Яг үнэ. Мөгчрлаа нэг ийм юмтай санал нийлэх үү? Энэ хийгээд байгаа энэ олон бүтээл чинь тийм ээ. Явж яг өөрөөтэй юм бол биш. Зүгээр өөрөөр чинь дамжуулаад одоо ямар нэгэн одоо тэр хаана ямар хүч байдгийг тэр одоо хүмүүнд зориулж одоо ямар нэгэн мэдээллийг юм уу ямиг өгөөд байгаа юм уу гэж заримдаа би тийм мундаг хүмүүсийг боддог байхгүй юу. Тийм бодогддгүй эсвэл үгүй эн чи миний юм гэж боддог юм уу? Хүн өөрт чинь нэг сайхан өглөө босонгууд ийм ийм үгийг жишээлбэл өгөөд байна уу? Хүнч гэжтэй зүгээр өөр юм. Хамтарч идэж боддог би. Тийм үү? Хамтрна. Хин нэгэнтэй хамтардаг. Яг хинэн тухайн үед өөр. Яг одоо аав ээжээр хүүхэд төрүүлдэг штэ. Тэрнтэй адилхан. Одоо бурхантай хамтарч байна уу? Эсвэл би нэг сэтгэлтэй хүнтэйгээ хамтарч байна уу? Ямар нэг юм надад нөлөөлнө л дөө. Хин нэг ямар нэгэн юм надад нөлөөлж иж тэгээд өстэй хамттай штэ. Тэрнээс зөв зүрэж за нэг юм чи захиалгын дуунууд ч одоо мөнгөтэй хамтарч байна шүү дээ. Заавал хамтрагчтай нэг хөдөлгөх өдөөх нэг хүчин байж гой бүтээл гарна л да. Тэ хамтарч идэж одоо энэ хөгжмийн зохиолч хүн ер нь уран бүтээлч хүн өөрөө нэг юм хоёр чиглэл байд юм шиг надаа. За тэртээ тэргүй мундаг тэр одоо тэр гений юунууд хүртэл ингээ харахад нэг нь одоо нэг минор талдаа юмыг дандаа нэг жоохон пессимист хитрхээ уян нэлен одоо ийм маягийн тий нөгөөх нь бол их мажор маягийн амар оптимист тэгэл ерөөсөө нэг иймэрхүү өөрөө яг аль руу би бол цэвэр минор ерөөсөө минор тий яагаад энэ өөрийнх нь бас хувь хүнтэй холбоотой байна. Одоо миний ертөнцийн үзэл шүү дээ. Одоо миний л хүсэл, миний эн чинь юу биш үү? Би л гэсэн. Юу гэсэн үг юу хэмтэй одоо нэг ингээл дандаа минор байх бас хэцүү биш үү? Одоо чинь манай бол мажор байхгүй юу? Энэ бол ерөөс хүн цаанаас төрнө. Юу хийж бүтээгдэхээр тэр хүний авсан одоо дээрээс өгсөн өгдөл л дөө. Би бүр яагаад ч мажор болох гээд бүр ингээд бүр хүчээр бүр албан шахалтаар нэг ганц зэр мажор хийнэ гэсэн ш. Ерөөсөө миний 99 өн барыг минор гэдэг. Гэхдээ нэрээ мажор минор гэснээс та хоёр бол өстой шал хоёр өөр би энийхээ шүүмжлэгч болдог. Тий шүүмжлэгч болдог. Би энийгээ ингээд нэг нь дардаг, нэг нь ингээд зоригжуулдаг ч юм уу тий. Энэ нь баг эргээд та хоёрт дутуу өдөгөө нөхөх. Тий штэ. Жохон бас нэг дутагдaltaй талаа тий. Харах. За хоёлаа. Цаанаас нь төрнөө минор гэдэг чинь. Тийм үү. За тийм ээ тийм. Би ч гэсэн бас тэгжэл ойлгож байна. Өөрийнх нь одоо хэлж байгаа энэ санаа болгонд нэг л зүйл байна л да.
Ерөнхийдөө бол энэ юм гэдэг цаанаасаа үүдсэн юм байдаг. Тийм ээ? Зохиогдсон, бүтээгдсэн юм байдаг. Энэ дээр чи өөрөө сайхан давсын, хужирын, тийм ээ, амтлагчдын нэмээд өөрийн сэтгэл зүрх одоо тэр үеийн оюуны байдал, сэтгэл санааны байдал энэ тэрийг нэмж байгаа л ингээл өөрийн юм нэмээд ингээд гаргаад ирдэг байх л та. Ер нь ирээдүйд хүн даа ялангуяа миний хувьд өөрөө бол нэг ирээдүйг бас төлөвлөд байх дуртай хүн биш болов уу гэж би анзаарлаа л та. Гэхдээ ер нь хэрвээ төлөвлөвөл юм уу хэрвээ бодож байгаа бол ойрын хугацаанд хитийн ирээдүйд ямар юмны ард гарцсан байна гэдэг ийм бодлоод байна уу? Ер нь ирээдүгөө яаж төсөөлж байна? Би ерөөсө төсөөлдөг. Төсөөлөхгүй. Тийм л байна. Ер нь штэ. Өнөөдөр нэг үг уншсан. Юм хийж болдгоо 2 өдөр гэдэг гинэ. За. Далаалам хэлсэн байна. Аха. Өчигдөр нэг нь маргааш гинэ. Яг үнэ. Тэгээ зөвхөн өнөөдөртөө хайрл, дурал, бүтээ, хий гэж байна. Тэгэхээр яг мэдээж сайхан өшөө зөндөө олон сайхан юм бүтээгээд гоё амьдраж боддог. Ерөнхийд бодол. Тэрнээс бол яг даг тийм төлөвлөгөө их ёстой дургу. Өнөөдрөөрөө л амьдрдаг. Би уг нь нэвтрүүлгийнхээ сүүлд энэ амьдрал үргэлж сайхнараа гэдэг үгийг зочнороо тайлбарлуулах дуртай байдгийн гэтэл сая бол баг өөрөө хэлчлээ. Жишээлбэл мөнх жаргалын одоо өөрийнх нь энэ жар амьдралын жар бол ерөөсөө л өнөөдрөөрөө амьдрах тийм ээ. Амьдрах сайхан шүү. Тий, тэргээл ингээд дуртай юмаа хийгээд өөрөө цаанаасаа өөрийгөө олсон байх. Яг үнэ. Тэгээд тэрнээсээ кайф аваад тэрийгээрээ ингээд өөрийгөө болгоод ингээ явна гэдэг бол үнэхээр энэ жаргал би өөрөө ч аюу сайн ойлгож байна. Яг л миний өвчгсөн яг л ийм л амьдрал. Хэдийгээр бит хоёр арай өөр салбарын юм хийгээд байгаа боловч нэг их мөнгө нэг сайхан уул уурхай шиг ороод ирдгүү ч гэсэн тий. Дуртай юмаа хийгээд ингээ кайф аваад өнөөдрөөрөө амьдрах шиг сайхан үнэхээр юм байдаггүй. Тий, одоо дуртай ажиллаа хийнэ гэдэг л ерөөсөн хүний бүр хамгийн аз жаргал юм билээ шүү дээ. Яг үнэ. Их олон юм бишээ. Дуртай ажил гэдэг үл баг энэ бол бурхны өрөөл гэж боддог шүү. Тэр ажилдаа хүсээд яваад ядарсан ч гэсэн унтаж усчрал ахаал баяр хөөртэйгээр нөгөөх ажлаа хийнэ гэдэг энэ л ерөөсө бүр том бэлэг гэж боддог юм бурхны. Энэ ерөөл болгоныг бас мэдрээд авчих тийм хүн бас н хорвоод бидний дунд байхгүй байна. Тэгэд насаараа одоо өөрийнхөө олоогүй тийм ээ. Ингээд явж байгаа хүмүүс бол байна. Тэг би залуучуудаа яг одоо битэрийг сонсож байгаа залуучуудаа ерөөсөө ёстой гэдэг юм бити хийгэрээ. Тэг яг өөрийгөө сонсоод яг өөрийнхөө дуртай юмаа хийж яваарай гэдэг ингээ хоёлоо уриалчих тийм ээ. Их багтаа биш яг кайфтай. Яг тийм л ажил хэрэгтэй. За ингэж урайлээ. Өөртөө энэний чинь төлөө баярлснаа илэрхийлье. Баярлалаа. Их зүйлийг хийгээрэй. Тэгээд өөрөөрөө дамжуулаад эх орноо тэгээд жанцноргоо хэлснээр дэлхийн сонрыг одоо агуу гайхамшигар дуу хөгжмөр мэлаагаарай гэж ингэж өрөөгөөд энэ удаагийн нэвтрүүлгээ өндөрлөе. Хурж ирж надтай энэ нэвтрүүлгийг бүтээсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Би бас тантай уулзахаас гэж их бодож одоо бараг 20 жил бодож шүү. Нэр юу? Энэ FM байгуулагдсанаас хойш ер нь би нэг FM-д орж байгаагүй нэг энд нэг орох гэж яг бодож байсан. Нэрээ за ямар сайхан хүсэл байлээ сайхан. Миний хувьд ч гэсэн хүсэл байлээ. Тэгтээ бид хоёрт бол энэ нэвтрүүлэг биш дараач бол нэвтрүүлэг байгаа. Тийм тэгээд сонсогчдыгаа бас бид хоёрын босод одоо нэвтрүүлгүүдийг хүлээн авч сонсороо ингээхийн тулд 107.5 радиогийнхаа долгионыг таруулаарэ гэж ингэж урья. За та бүхнийгээ хамт байсан маш их баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр тавтаа сайхан уулзъя. Баяртай. Амьдрал үргэлж чадчаараа дөрөв. Амьдрал үргэлж сайхныг авчирдаа. Амьдрал үргэлж духураар баян. Тийм болохоор амьдрал үргэлж сайхнараа. Амьдралыг хайрлаж, аль сайхныг олж харж явцгаая. Яг одоо инээмсгэл баярлал. Амьдрал үргэлж сайхнараа.